Энэ өдрийн мэндийг хүргөөзөгчтэй мөрөөлөлийн нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За манай улсад 2018 онд хийгдсэн судалгаагаар 76.9 мянган эмэгтэй, 20.6 мянган эрэгтэй өртөл голдог гэсэн тоо баримт байна. Тэгэхээр өртөл голсон эрэгтэйчүүдийн 34.8%, за эмэгтэйчүүдийн 43.8% нин ядуу амьдардаг гэсэн бас тооч байна. За дээрх тоо баримтаас харахад гэр бүл салтын тоо их байна. Тэгэхээр гэр бүл салтад нөлөөлж байгаа олон хүчин зүйлүүд мэдээж байгаа. Одоо хүчирхийлэл, архиталт, за ажилгүйдэл гээд нэлээдгүй олон шалтгаанууд байна. За тэгэхээр 3 эмэгтэй тутмын 2 нь ямар нэгэн хүчирхийлэлд өрсөлдөхөө гэдэг эмзэглэмээр бас тоо баримт ч гэсэн гарсан байна. Тэгэхээр нийт хүчирхийлэлд өртсөн гэр бүлийн за 90 гаруй хувь нь эмэгтэйчүүд гэсэн эмзэглэмээр тооч гэсэн бас байна. Тэгэхээр энэ сэдвийн доор мөрөөллийн нэвтрүүлэг энэ удаагийнхаа дугаарыг бэлтгэж байна. За сайн байна уу та? За нойргоо хонсон хүмүүсийн төлөөлөл гэдэг аахгүй юу? За яаж вэ? Оноогүй л би. Гайгүй за. Гайгүй. Ажил өглөө хэдээс эхэлсэн? Өглөө 8 гээл хэд ирээл тэгэл ажиллаа хийгээл эхэлж байна. Аль газараас ирсэн байгаа? Манайх болохоор байгууллагч нэг зүг хоороо зүгээр туслаа. Нэр дөрүүлээ ирээл хашаагийн суулгаж өгөөд. За хоороо яаж мэдсэн хаанаас? Одоо энэ соёлогчийн юу байгаа байхгүй. Эхтэн бид хэд хамт ажилладаг байсан байхгүй. Эдний ахлагт ажилладаг байсан байхгүй. Тэгээд ингээд юм байна гэдэг. Өнөөдөр ажиллаас ажиллаа бол тэгэл явж байна. Ямар айл тусч байгааг мэдж байгаа. Ер нь мэдсэн. Энэ хүмүүлийн ажилд оролцож юу? Ер нь бол оролцдог лсэн дөө. За мондөг байна. Амжилт хүсье. За дөрөв товцтой манай Улаанбаатар цахилгаан төвөхийн сонгон хайрхан дүүргийн одоо хэрэглэгчдийн төлөө хэрэглэгчдийн төв те. За танах хэдүүлээ ирсэн? Сайн байна уу? Манайх гуруулаа ирчээл ажиллаж байна. Танах хичнээн хүний бүрэлдэхүүнтэй ажил юм бэ? Манайх нийт манай компани бол 177 ажилтнтай ажилладаг. Өнөөдөр манай техник үйлчилгээний хэсгийнхаа ирээд энэ ажилд оролцоод явж байна. Газрын хувьд нэлээ аятайхан бүр ирүүл хөдөөний газар шиг гоё газар байна тийм байна. Тийм мөн тэгшхэн бас нам гусан байхгүй аятайхан газар сонгоо гарцсан байна. За баярлаа. Амжилт. За бүгдээ ийшээ гэрлөө орё. Газар та бүхэн харж байгаа газар бол ястаа нөгөө ирүүл энэ ч нөгөө сонгоны хайрхан дүүргийн 26 дугаар хоороо гээд хөдөөний газар шиг бүр ямар ч хөвдрөөгүй ийм ирүүл сайхан тэгшхэн газар байгаа. Энийг сонгоны хайрхан дүүргийн газрын албанаас бас шийдэж өгсөн байгаа. Гэр маань дууссан, гэрээ бариад дууссан, цонхыг оруулах гээд юу хулдаасаа дэвсэх гээд ингээд. Хулдаасаа дэвсэж байна уу? Хулдаасаа дэвснэ хөшиг мөшгөө татчихжээ гэдэг. Эмэгтэйчүүд мундаг юм аалах байраад л хадаас садж штэ. Сайн уу та? Сайн байна. За өксөцтэй юу идэг лээ? Олон юм асрагч. За. Үйлчлэгийн асрагч. За манай тамирын талаар хэр сайн мэдэх үү? Сайн мэднэ. Манай эмчлүүлэгч байгаа. Тэгээ олон 4 хүүхэдтэй өчиг. Тэгээд өг толгоосон 4 хүүхэдтэй тэгээд энд эмчлүүлж байгаа манай тасагт тэгээд манай энэ хамт олон ингээд өрөөлж манай бүгд л усад оролцож байна. Энд чинь бас нэг хүн мод зөөгөөд түрүү явж исэн шүү дээ. Одонтой ээжийн төлөөлөн те охирдох юм уу? Би найруулаад. За би давхар байж бас ингээд энэ юм хийгээд яана. Одоо хэдэн сартай?
6 сартай нэлээд том гидстэй байж тээ. Гайгүй юу? Гайгүй. Хүүхдэн юм уу? Ой яа мондыг юм. За хаана ажилтаа хэн бэлээ өөрийгөө танилцуул. Хаач гэртээ хүүхдүүд хараад байж тээ. За баг нийтдээ 2 гарантай. За 6 хүүхдтэй. Тэгэхээр одоо бас 6 хүүхд чинь бас нэлээдгүй олон тоонд орно шүү дээ. Бас нийгэмдээ өөрийнхөө хувь нэмрийг оруулж байгаа юм мундаг эмэгтэй. Тэгээд жирэмсэн гэлтгүй ирээд энэ ч бас юмнуудыг тусалж байгаа. Ямар вэ? Тэгэхээр тусалж байгаа хүмүүнээ мэдж байгаа те бас л одонтой ээж. Тий. Сэтгэл өндөр байна уу? Тэгээд нэг одонтой ээждээс ингээд туслах явж байгаа сайхан байна. Би бодороо гайгүй тооноос моноос өөхвэ те. За хоёлоо танилцъя. Одоо бид чинь бас 2 өдөр явчлаа. Шүн нойргүй хонсон тий. Харин тий. Шүн нойргүй хонсон шүлгийг гомдлоод байгаа шүү дээ. Гомдлоог байгаа. За өөрийгөө танилцуулъя тий. Намайг Нэргэнбаатарын шийтэр гэдэг. Би болохоор энэ одонтой ээжүүд энэ манай энэ тамир ээж одонтой ээж шүү дээ. Тэгээ хамгийн анх нэг энэ юу WeChat дээрээс юунд Facebook дээрээс олж харчаад тэгээд одонтой ээж маань ингээд 4 хүүхэдтэйгаа бас 2 их хүүхэдтэй гэр бүлээрээ ингээд сүрээгийн эмнэлэгтэй хүн төлбөртэй гівтж байгаа гэхээр анх эргэж очив. За. Тийм эргэж очиод тэгээд хоолоо ундаа юу гэдгийг тарагсуу тэгэл хүүхдүүдийнх нь хусмар гэл. Тэгээд эргэж очичоод ингээд эднүү сандвай аян зохиосон гэдэг энэ мэдэнгүүтээ ер нь тэгээд бас ахаад 2 дахь удаа эргэж очив. Тэгсэн чинь ерөөсөө энэ юм нэг олигтойж яваг байдаг. Тэгэхээр ямар ч гэсэн туслая гэж саасаа манай соёлын соёлмаагээ дүүтэйгээ буцаар ярингуудаа та юу яагаад ерөөсөө энэ ээж туслахгүй болохгүй байна. Энэ ээж бол одонтой ээж шүү дээ. Тэгэхээр биднээс энийг одоо ээж одоо ингээд амар ядарч байна. Хэвгүй ямар ч хэлсэн л тусаад эцэг нэг туслаад одоо дуусгах гэл. Тэгэл зориг шалдтал одоо хит ханаг ер нь л айгу хурдан бүтлээ. За дараагийн тойроод явхлаар манай хашааг өгсөн гол байгууллага байгаа. Хангаа зах гээд одоо баг монголчууд бүгдээрээ мэдэх хангаа захын хамт олонтой манай одонтой ээжүүд өчтөр уулзаад ажиллаа амжуулсан байгаа. Тэгэхээр энэ хэд маань бас нэлээд олон хүний бүрэлдэхүүнтэй гадуур хашаагаа газраа гэж хөөцөлдөд явсан. За сайн байна уу? За хангаа захын төлөөлөл хангаа захын менежер хэн мэлээ? За танилцъя. За даваад юм. Манай өчтөр одонтой ээжүүдийн төлөөлөл очиж уулзаад за юу л яста сайхан байна гэж гараа өргөл дэмцсэн гэсэн шүү. За тэгээд одоо манай байгууллага нийгмийн хариуцлагын хүрээнд энэ хүмүүст ингээд туслахаар шийдсэн байгаа. Тэгээ манай зах болон манай захын нийт түрээслэгч нар энэ ажлын хашааг ингээд бүх материалыг гаргаад тэгээ өөрснөө төлөөлөл нь ирээд ингээд барьж өгч байна. Бүрж яхаа ажлаас асууж байгаа нааш ярил амжих юу? Их завгүй байна уу? Гол хүн маань ирэх гэж байгаа болохтой зэрэг цагийн тулцсан. Тэгээд энэ хүмүүс маань ч гэсэн айгүй цагийн тулж манай дээр ирсэн байгаа. Тэгээд бас манай ажлын хамт олон харуулуудынхаа хүмүүстэй нийлээд урьдчилан шинжэнгөө хашаагаа бэлдэж ханаад. Тэгээ өнөө бол нойргүй хонсон гэсэн. Шүн бол нойргүй хонсон байгаа. Тэгээд ямар ч байсан нөгөө ээжигээ баярлуулах гэж байгаа, энэ хүнээ баярлуулах гэж байгаа учраас нойр хоол нэрийг бол бүр мартцсан явж байна да. Хангаа захынхан түрээслэгчт нь за мод зардаг бүх хүмүүсээсээ мод татсан гэсэн. Тий, одоо манайх ч айгүй олон түрээслэгч нартай. Тэгээд 20 гаруй жилийн төвхтэй компани байгаа. Тэгээд ер нь бол манай хамт олон иймэрхүү үйлсэл айгүй өргөнөөр оролцдог байгаа. Тэгээд одоо хүн болгон одоо мод зардаг хүмүүст нь мод, бүрүүс, паалктай гэдэг өөрийнхөө болцоогоор барилгын материал зардаг хүмүүст нь л тоо зэрэг хатаас энэ одоо төмөр утас одоо ингээд энэ шонг суулгахтаа хүртэл бид нэр ингээд хар тосон төрөлөг хүртэл түрхээд ингээд энэ хүндээ бас нэг 20-10 жилдээ ингээд нураад унчихгүй байх талаас нь бат бөхтлийн бодож сэтгэл гаргаж хамт олноороо нэгдсэн байгаа. Тэгэхээр захирал нь хин гэж хүмүүдэглээ эмхтэн. Тэгээ манай захирал Ч Батоюн гэдэг. За хангаа захын Батоюн захирлаа баярлалаа. За хангаа зах түрээсэлж үйл ажиллагаагаа явуулдаг тэр олон 10 хүмүүст бас их баярлалаа. Тамир ээжийнхээ өмнөөс бас баярлснаа илэрхийлье гэж бодож. За үзэгчдээ тэгэхээр гэрээ ажил маань эд дундаа өрнж ийн хашаа маань одоохон барай дуусгаж ийн гэрээ барай дуусгаж ийн тавилгуудаа суйрлуулж ийн гэд та бүхэн харсан бах нилээдгүй олон хүний хүчээр энэ айл маань өргөө сайхан цагаан гэртээ болохоор ингээд тун удахгүй эзэндээ очихоор ингээд бид нэр ажиллаа
дуусгах гад байж гэн. Тэгэхээр халдварт өвчин судлалын үндэсний төвийнхэн, за Улаанбаатар цахилгаан төвийнхэн, Согны хайрхан дүүрдэг салбарынхан, за тэгээд одонтой ээжүүдийн группийн одоо төлөөллүүд гэдэг ингээд олон 10 хүний хүчээр энэ айл маань сайхан гэртээ тун удахгүй гэртээ олох чинь. Тэгэхээр үзэгч та бүхэн ч гэсэн энэ ямар айл вэ гэж таамаглан суугаах. Тэгэхээр удахгүй 4 хүүхэдтэй ээж, тамир ээжтэйг очиж танилцахаар бид одоо ингээд хөдөлгөж чинь ингээд эргээд уулздаг шүү дээ. Үзэгчдээ бид явсаар та бүхэн анзаарсан бол Сүрээгийн хилэнхтэр ирсэн байна. Тэгэхээр тамир 4 хүүхдийн хамт за эмнэлэгт хэвтээд 2 сар шахуу болж байгаа. Тэгэхээр өнөөдөр бид тамирыгаа гэр бүлийнхэн хамт баярлуулахаар шийдсэн байгаа. Тэгээд биеийн байдал нь хэр байна, хүүхдүүд нь хэр байна. За хүүхдүүд нь ямар ч гэсэн идэгсэн байгаа гэдэг бид нэр инхний байдлаар мэдээлэл авсан. Тэгээд юун түрүүнд эмчлэгч эмчтэй дотгошоо орж уулзцгаая. Тэгээд бас гэр бүлтэйгээ танилцъя. За тэгэхээр бид тамирынхаа эмчлэгч эмчтэй уулзж байна. Тэгэхээр эмчтэйгээ юун түрүүнд танилцъя. За намайг Оюн Чимээ гэдэг. Би халдвар төвчин судлалын үндэсний төвийн олон эмнэлэг сэдвийн Сүрээгийн тасгийн хэрэглэгчээр ажилладаг. Тамирын эмчлэгч эмч намаа. Одоогоор тамирын биеийн байдал хэр байгаа вэ? Одоогоор бол тамирын биеийн байдал дээрдэж байгаа. Ерс үе ятгад бол биеийн байдал дээрдэж байна. Харьцангуй дамын эмчилгээнд ороод 1 сар 2 сар бараг гар болж байгаа. Ерс үе яваадахад бол дээрдээд дайж болж байгаа. Ер нь анх эрэхтэй биеийн байдал нь хэр хүнд ирсэн? Анх эрэхтэй бол биеийн байдал нэлээд хүнд байдалтай хорлого ихтэй туурж ицсэн тийм ирсэн л дээ. Манай хүн бол 4 сарын 29-нд твтсэн. Тэгээд твтээд одоо эмчилгээнд орчихсон явж байгаа. Мэдээж танад олон өвчтөн одоо орж гараал эмчилүүлж байгаа. Гэтэ яагаад заавал тамир туслая гэсэн тамирын бас нэг энд 1 сар гарan байхын хугацаанд та эдийн сэтгэлийг татсан магадгүй юу н тэгж их туслахаар сэтгэл төрүүлсэн. Сүрээгээр бол яалтж авахгүй маш их амьдралын их хүнд хэцүү асуудалтай орон гэртээ гэргүй ах トゥ хамаатан садангүй тий ганцаараа амьдардаг эмзэг бүлгэн хүмүүс бол маш их хэвддэг. Үнэхээр ах トゥ гээрээ шүтэж байгаа тохиолдол байдаг. За тамирын хувьд бол хувь хүнийх нь хувьд өөрөө их тийм зөв сэтгэлтэй нэгт хоёрдугаар өөрөө их хүнд их тусрах уу өөртөө юм байхгүй байж ингээл хүнд ингээд байгаа юм огчих гээд ингээд байдаг ийм маш их зөв сэтгэлтэй өөрөө их дайчин тийм их бас их мундаг ажилтай ийм өсгөө хэлээ дээ. Тэгээд амьдралын төлөө хугарахгүй нугарахгүй 4 хүүхдийн төлөө эрүүл мэндэд золиослол ингээл хамаг бүхнээ зориулаад ингээл явж байгаа тэр байдал нь нэгдүгürt маш их тийм таатаа санагдсан. Тэгээд бас бид нар 4 хүүхэнд дөрвөлөө өвдчихсэн. Тэгээд ингээд тамир маань өөр талхалсан юм ихтэй. Үнэхээр тэр амьдралын нөхцөл байдал хэцүү байсан учраас бид нар хэдийгээр бид нар бас өөрсдөө төсвийн ажилчид өөрсдөө бас өдөр болгон байнгын ажилтай байдаг гэсэн чадлаараа л бас энэ аяныг өрнүүлээд л ингээд ямар ч нэг одоо орох хорон талалгачаад ингээд сууж байгаа бас үнэхээр таатай байна. 4 хүүхэдтэй гэсэн шүү дээ тий. За 4 хүүхэдтэйгээ амьдрал хэрэг нь ер нь өрхийн орлого юу ямар мэрэгчлээ? Мэрэгчлэхөө. Нутагтаа зураг мал ээж авдаг хардаг гэсэн. Надад ээж аав нь байгаа хин нэ? 2 ах 2 хичл. Тий. Ховдын дээр 2 гэж байгаа. Ховд дээр 2 ах 1 дүү байгаа. Тэгэл. Ямар зорилготой орж ирсэн? Хотлоо зурдаг л хөдөө харах хотод очиж мэрэгчлэг хийгээл орж ирсэн. Одоо 4 хүүхэд манд ор хөвтөж байгаа тэгэл энэ инженер маань намайг өстой сайн амжилж чинь өстой сайн болгоноол надаа хийж чинь тэгэл надад бүгдөө л тусалж чинь. За эмнэлэг твтээд хэр удаж чинь хин гэдэглээ том охин нь хонгорж бол 15 таа. Сар насан турш юм бол өсөлийн төв. Эмнэлэг твтээ сар гарна л 2 сар болгож чинь. Гайгүй юу одоо анх ирснийг бодох нь. Анх ирснийг бол гайгүй. Эмнэлэг нилээ хийсэн үү? Хийсэн.
Орон дүүгээ аваад тавьсан юм шүү дээ. Тэгсэн. Ээжтэйгээ өдөрт хэд удаа уулзч байна? Ээж нь дэрэгдэж байгаа юм шүү дээ. Ээж нөгөө нэг орой үед нөгөө нэг эмэндээ дарлуулаад нэг ирэхгүй байгаа. Нэг өнжөөл үрдээ ээж. Ядарч байгаа гэсэн үг. Эмэндээ дарлуулаад жоохон ядраад байгаа. Айлын том охин болохоор чийл ээжтэй туслахгүй бол ээж нь нэлээд хүнд өвдсөн юм шүү дээ. Тий. Тэгэл 3 дүүгээ хараад өөрөө имжлүүлээ. Одоо амьдрах ямар вэ? Өдөөс орж ирээд 4-5 жил тэгсэн. Тэд амьдрах яг хөтөл нөрний цалин авч ирсэн. Анхаглаад тэр ороод би 140 мянган төгрөгийн цалин авч ирсэн. Тэгээ сүүлдээ нэмэгдээд 300 240 мянган төгрөгийн цалин авч жагаад сая нэмэгдээд тэгээ 320-ыг авал. Тэгээд тэн дээрээс аванцад бүкс мөнгөсөн тоог усаа төлөөл аванц гэж 140-ыг аваад бүкс мөнгө 120-ыг авал тэгээд энэ сарын орлого 240 мянган төгрөг гэсэн үг. Тэгээд хүүхдийн мөнгө өөр юм байхгүй. Ер нь ээжтэй хүүхдийн мөнгө гэж дөрүүлэнд нь авч байгаа юу? Дөрүүлэнд нь авч байгаа. Тий 80 мянган төгрөг. Тэгээ баг хүрэлцэж гин үү? Хүрэлцэхгүй шүү дээ. Тэгэл тэр жагта тэр хажуудлынхаа дэлгүүрийгч савн бок янз бүрийн хоног зээл аваад тэгэл мөнгө дургоо бохтор буцааж өгвөл тэгэл. Хэд настай? 10. За хэд сарж байна? Гайгүй. Гайгүй гэдэг нь ямар дүн? Энэ шалгалт малгуулсан дээр бол 70 малаас дээш. Чи хэд сард юм? Би надтай адилхан. Адилхан сард юм уу? Би таны нэг шидэний асуудаг болохоор нэг заагаад өчтдөг. Би энэс хоолдгүй үзлээ. Зүгээр нэг ойлгоогүй юм асуучдیں۔ Тэгэхээр заагаад өчтдөг. Хүүхд нон сурдаг гэсэн дизайнс. Хоёр нь новоос сурдаг. Би ер нь багш магштай багш нь л надад байнга яриад байгаас эцэг их мэх юм бол танихгүй өөрөө очтдгүй. Тэгээд багш нь л хөргөн хамт яа. Том их чинь л яг хоёр дүүгээ төрсөн ээж шиг сургуульд нь хөргөж өгөөл аваал. Тэгэл яагаад би нөгөө багтаа гадар орцноохоо орцоос хөдлөөл. Тэгэл таардаг байсан. Тэгэл одоо хүүхдүүдтэйг одоо юу гэж мөрөөдөж чинь өөрөө чи мөрөөдөл одоо сонсъё. Одоо нэг орох оронтой болчиход биднийхээ итгэлийг алдахгүй өөрөө тэрийг өөдөнд даваа явандаа л гэл. Тэгэл ингэж ах トゥ ярихгүй хаад энэ харлагын усад айгүй тусалж байгаа. Тэр нь хоолонд авч ирэл. Тэгэл нэмлэгийнхэн болоод намайг өстой. Юу ч тутаахгүй тэгэл нэгдгийн зүгээр бол тэгэл эмч маань өстой надад сайн бүхний тэгэл хурд идэх гэнгээл эмч маань чамаас хурд идэх нь чамаас зүгээр болгоно гэл. Тэгэл насрах солигч нь байгаа. Тэгэл одонтой ээжийн групп айгүй их гой тусалж байгаа. Тэгэхдээ тэр надад хэлэх үг байхгүй. Тэгээ одонтой ээжийн группт намайг 2-3 удаа эргэж ирсэн. Зөндөө юм авчирч өгөөл. Эргэж ирэл. Тэр нэмлэгийн хамтал надад хэлж байгаа. Эмчийнхэн хурдаас би өвдөж ч эхэлж чадахгүй. Тэгэл заримдаа эмэмэнтэй хортоод сонирн болохдоор дугаал хэвгээд байдаг. Тэр жахт өглөө эмч орж ирэл айгүйх туслал би чинь тэгсэн байна гэл. Тэгэл эмчтэйч баярлалаа гэж хэлчихдэг. Тэгэл тусалж байгаа хүмүүс хөлийн нэмлэгийнхэн одонтой ээжийн групп битрэл. Миний ах トゥ ганц ярихгүй байж байгаа. Эднэлгүйгээл би чи яаж одоо яаж чинь за тийшээгээ тэгчих энийг гэж гад эмэндээ бууж чинь тэгчих эмч гүүж орж ирэл алуу эмч нь үзээд байгаа юм чи тэгээд үгүй. Тэгээд одонтой ээжийн групп юм бол одоо их чинь очих гэж тэгэх чинь гэж яриад. Нэлээ хүнд ирсэн юм байна шүү дээ. Хүнд ирсэн. Сууж чаддгүй байсан. Сууж чаддгүй. Өвчнө өндрүүлж. Өвдөл ханиалгасан чинь хорооны гисгийн эмчнэр хатгаа тариа хийдэгч зүгээр дотроос нь циркуляцийг зурчих гал яваадсэн. Тэгэл 11 сараас хойш явсаар хавар 3 сард би вирус болохгүй чийдний зэрэг авахгүй л гэсэн чинь зүгээр гатгаатай байж байгаа чи юунд нь чийдний зэрэг авахгүй л. Тэгэл очисон чинь дүүрэн компьютер үзсэн чи сүрийн яваад эмчилгээ яралтай яваал. Тэгэл энд ирсэн юм эмч манаас ирсэн өдрөөс ирчвэтэй эмчилгээ хийгээл тэгэл одоо ингээл чи гавьянга хүүхдүүдтэй ч итгэгээл өөрөө ч гэсэн одоо би гайгүй болцсон. Ээж хаачиг яаж хариулъя гэж бодож байна. Том болоод ажил хийгээд тэгэл чинь хариулна гэж боддог. Хариулаад юу гэж хэлэх вэ? Ээжтэй хайртай шүү. Ирээлэг хаач байгаа л гэсэн. Хурдыг
уртаа хувцаа бүгдээрээ сонгоод аваарэ гэж хэлж байна. Гоё юу? Тийм. За агаадаа юу гэж хэлэхлээ? Баярлаа. За Баярлаа. за Баярлаа. за ямар хувцас авмаар? Яа гэж бодож байна? Ундлаа. За тэгвэл бүгдээрээ гял сонгоё дөхөө. Аймаас өмд гэж сонгоё. Бүүзэн татаж байгаа мó, таглаам юм уу? Джинс юм уу? Хувцсан юм уу? Чөргөө татсан юм байна. Согой. Нэг гоё нэлний. Нэг гоо палаж юм. Палаж юм аа. За хадаж ирж. За. Арай ангано. Бүгдээрээ гэр бүлээрээ дэлгүүр хийсээд үнэхээр хайпи жаргалтай байгааг харсан ба. Иж бүрэн хугацын авлаа. За тэгээд бартаа тоглоомоос сонглоо ингээд ардын авшаа гэж ажилладаг одоо агч нартаа бас баярлаа гэж хэлнэ. За За бацгаараа бүгдээ. За бүгдээ бацгаараа. За. За тамир хичмнэ. Буугаад л анзаарсан уу? Аа? Юу анзаарсан? Гэр хашаа. За. Гэр хашаа. Гэр хашаа байна. За. Нэг хамтал энэ намайг ингэж гоё бодсон энэ хамтал нь бүгдэнд нь баярлалаа. Гоё. Нэг юм мөрөдөл биелж байна уу? Биелсэн. Энэ олон ах эгч нарын бүгдээрээ нийлээд шинэ ойргоо хонжоогоод энэ газар таних, энэ хашаа таних, энэ гэр таних. Баярлалаа. За бүгд гэрлэг орох уу? За. Одоо эрүүл алхам чухал шүү дээ, тэ Тамира? Хүмүүс надаас тэгэхээр энэ имжгийн хамт олон тэгэл нотонтой хоёр ээж тэгэл энэ хорооныхон эднэрийн тэгэл надад туссан бүх хүмүүс маш их баярлж. Дөр сайхан сэтгэлийн үр одоо ингээд танд эргэж ирж байгаа гэж бодсон. Баярлалаа. Би урд нь гэр горонгүй байхдаа амьдарч байсан. Одоо бүр гоё амьдрна. Хүмүүс их итгэлийг харлахгүй. Энэ бэлэг цай өдөр Тамир ээж маань ингээ өргөө цагаан гэртээ хүүхдүүдтэйгээ элэг бүтэн амьдарч жагаад одонтой ээжүүдийн зүгээс энэ бидэнд тусалсан хүмүүсийн зүгээс маш их баяртай байна. Тэгээ энэ хүү ажлыг хийхэд маш олон хүний чин сэтгэл, маш олон хүний хөдөлмөр, маш олон хүний санхүүгийн талаас маш олон хүн тусалсан. Тэгээд богиногон хугацаанд энэ сайхан ажлыг хийж дуусгасандаа бас баяртай байна. Тэгээ өнөөдөр яг хамгийн том ажлыг маань тий өнөөдөр газрын асуудал бидэнд тулгарч байгаа хамгийн том асуудал энэ асуудлыг Сонгон хайрхан дүүргийн алтан ундаг даргатай хамт олон богинохон хугацаанд шийдэж кадастрын зургийг гаргаж одоо ингээд захирамжны гараад гэрчлэгийг нөөрт нь гардуулах бах. Өнөөдөр ингээд төлөөлөөд биднээр Сонгон хайрхан дүүргийн газрын албаны мэргэжилтэн
лав гэрдэн маань ирсэн байна. Тэгээд эдний хамт олонд одонтой ээжүүдийн зүгээс жижигхэн талархал гадуулах гэж байгаа майныг уншаад өгчий. Эрхэм хүнд сонгой хайрхан дүүргийн би алтан хундаг даргатай газар зохион байгуулалтын албаны хамт олонд хүн хүнээ гэсэн ариун сэтгэлээр ажиллаж байдаг та бүхний нийгмийн хариуцлагын хүрээнд сайхан сэтгэлээр нэгтэж сүрээгүй ирээдүйн төлөө хамтдаа сайн үлсийн аянд хамт олноороо маш идэвхтэй оролцох гүнээ талархаж цаашдын ариун үлсэд тань өндрөөс өндөр амжилт хүсье. Уулзах учрлын урилга нь хүүхэд байдаг, ухаарл батарлын уучиг нь хүүхэд байдаг, уйлж дулах харвагийн утга нь хүүхэд байдаг, улс төмний бахархал нь хүүхэд байдаг. Одонтой ээжүүдээс ийм талархлын хамгийн том ажлыг одоо бидэнд өгсөн. Сайхан ажлыг хийж өгсөн манай хамт олон маш их баярлалаа. Цаашдын ажилд амжилт хүсье. За одоо дараагийн бүр ингээд чин сэтгэлээс айгүй олуулаа хамтарсан. Гэхдээ энэхүү ажлыг бүр айгүй урт хугацаанд ингээд маш сайн гүйцэтгэлтэй. Тэгээд эдний хамт олон айгүй үнэн чинь байна. Тэгээд хангааг зах гэж бид нэрэгддэг боловч эдний нөгөө яг аль биесны нэр нь мөстийн гол тэрээд ХХК гэж явдаг юм байна. Тэгээд энэ сайхан сэтгэлтэй хүмүүсийн буйнаар бүх одоо хангаа захын түрээслэгч худалдаачид тий удирдлагууд тэгээ сайхан сэтгэлтэй ах нар маань ирээд бүтэн ганцхан өдрийн дотор энэ том ашааг бүгдийг бариад тий хадаад суулгаад ингээд өгнөгдөл яг энэ хүн гих утга яг энэ хүмүүст л байна л гэж би харж байна л да. Тэгээ энэхүү ажлыг хийхэд маань чин сэтгэлээсээ тусалж тий хамт олноо урайлж өөрөө бүр байлдан дагуулж гар бие оролцож ажлыг хийсэн. Даваад имэрлдээ маш их баярлаа. Мөстийн гол дэрээдийн менежер залуу даваад имэрлд танд энэхүү дурсгалын зүйлийг гадуулъя. 7 маргад ХХК цаг захиралтай 7 маргад ХХК гэдэг байгаа. Эднэр маань өчигдөр одоо ингээд бүгдээрээ гэрээ ингээд тгийгээ шалаа авчираад өнөөдөр өглөө ингээд бүх юмаа өөрсдөө юм тавилгуудыг авчираад бүр чин сэтгэлээсээ бас тусалсан. Тэгээд бүгдээрээ ирээд хөрх юмд шүрүүтээ татхын надад ажиллаж чадсан. Тэгээд энэ хамт олондоо бас энэ сайхан өргөө цагаан гэр бэлгэлсэнд баярлаа. За баярлалаа. Сайн үйлдэлэх болтугай. За дараагийн хамгийн том ажил болохоор энэ хавийн дайлууд ерөөсөө тог байхгүй. Ерөөс тог нь ерөнхийдөө ирээгүй байгаа. Гэхдээ нөгөө Улаанбаатар цэцлэгааны түгээх газрын сонгон хайрхан дүүргийн хэрэглэгчийн эрхлэх газрын хамт олон бидний хүсэлтийг хүлээж аваад бүр ганцхан өдрийн дотор ингээд тогтой тий халуун дулаан юм сайхан тоггүй бол бид нар бас хэцүү шүү дээ. Тэгээд энэ хүүхдүүдийн маань амьдралдаас гэрэлтэйгээ нэмсэн сонгон хайрхан дүүргийн эрчим хүчний хамт олондоо бас баярлалаа. Тэгээд нөгөө нэрийг мэдэхгүй учраас талархлаа бичиж чадаагүй. Маргааш ажил дээр нь гардуулах болно. Үзэгчтэй мөрөөдлийн нэвтрүүлэг энд хүрээд өндөрлөж байна. Тэгээд таныг хангилбэл бид мөрөөдлийн биелүүлж чадлаа, газартай, хашаатай, гэртэй бүгдээрээ энэ олон сайхан хүмүүсийн сэтгэл шингэснээр бид нэвтрүүлгээ өндөрлөж байна. Ингээд эх 7 хоногт хин нэгнийх нь хүсэл мөрөөдлөн биелсэн баяртай мөчтэй эргээд уулзъя. Баяртай үзэгчтэй. Баяртай. Мородол бieldeg зүрхээ итгэлээр дүүрэг зүгээр суулгүй ураг шалхаад алтан нар бүгдийг эдэг сайхан бүхний талан санаа сэтгэлэн өдрөг байлгаарай Сандэ хуртаны төрөөр заха хамгаалал security гэх мэт одоо маш олон компани, хувь хүмүүс оролцож байгаа. Тэгээд энэ хүүхдүүдэд энэ сандэ төвөөс өгч байгаа хичээлийн хэрэгсэл хувцсны одоо зүйлийг бас өгөө. Улаанбаатар цэцлэгааны түгээх сүлжээ сонгон хайрхан хэрэглэгч үйлчлэх төвөөс энэ сайн үлсээ энд нэгдэж оролцож байгаа баяртай байна. Тэгээд энэ бяцхан дүүнэртээ бас хүүхдийн баярыг тохиолдуулаа хүүхдийн баярын мэд төргээд бэлгийн өгөө. За Баянгол дүүргийн улаан загалмайн хороноос бид нар Тамирада эрүүл нэг аз жаргал сайн сайхан бүхний хөсөн өрөөгөөд хүүхдүүдийн сурлага хөдөлмөрийн амжилт хүсье. Тэгээд улаан загалмайн хороноос энийг өгч байгаа бэлэг тийм ээ. Сайхан хүнжил тий. За ингээд энэ холцыг өөрсдийнх нь холц байна. За энэ бас ингээд хүнжил сайн сайхан.
Гүрдгэнүүд байгаа. За бид нар болохоор удирдлагын академи яг селф хөтөлбөрт сурдаг 13 хүүхэд байдیں۔ За тэр 13 хүүхдийн зүгээс танаа гэр бүлийг за энэ тоогоос чанах шиг гал тоогооны тоогоо шанах шиг өөдөө харсан тий дээшээ үргэлж одоо энэ савнар шингээд бэлхэж тий дээшилж амьдрал нь дээшилж байх болтугай гэт. Ингээ манай ангийн зүгээс гал тоогооны комик өгч байна. Манай хамт олон компанийнхаа зүгээс одоо энэ айл маань ингээд яг горхины дэргэд айгүй гоё газартаа болсон байгаа. Тийм учраас одоо ингээд нойлын асуудал нь үлдсэн байгаамаа. Тэгээд ингээд тун богинохон хугацаанд энэ айлд ингээд 100% эко 0 бэлгэлнэ. Зөвхөн эко 0 хардуулаад ингээд өнөөдөр ингээд бид нэр ингээд энэ хүнийг ингээд юмд хийж өгөөд орхихгүй. Цаашдаа ч гэсэндээ үнэнтэй өргөлж холбоотой байж энэ онд сурдаг энэ можаан болох хүсэл мөрөөдөлтэй залууг можаан болоход нь бид бүхэн байнга дэмжиж ажиллах болно. Ондог мужийн хүн болоорой заяа. Баянгол дүргийн 13 дахь хооронд бэлсэл гаргасан. Орон гэргүүдийн айл өрх байна гэдгсэн чинь манай өнөг хэлээ тэгээд логитрийн гэр дотрын тавилгатай манай компанид хэлж байгаа. Чинь ямар үйл ажиллагаа явуулдаг лээ? Барлгээд одоо нэг караоке тэгэл цааны газар гэл тийм хувцсны дэлгүүртэй бас. За энэ та манаас өргөө цагаан гэрийг бэлгэлсэн байна. Энэ ахта бас бүгдээрээ баярлаа тий. Яа тэгээ цаашдаа бид нар бас юм сайн нэгдэж хамтарч ажиллах болно. Тэ нэг сар бас хоол ундын тий дааж байгаа. За тэгээ амжилт. Одоохондоо бие бодоод ажлыг шаардлагагүй болох нь шүү дээ. Тий бие сайн тэнхрүүлээд. Манайх ч бас 4 хүүхэдтэй. Адилхан 4 хүүхэдтэй шүү дээ. Тий. Ер нь хүмүүс бид ч одоо бие нэгэ баярлуулна гэдэг ч одоо хамгийн сайхан шүү дээ. Устдад одоо буян болох шиг сайхан юм бол байхгүй. Одоо өнөөдөр энэ сайхан агаарт ингээд зүгээр ажил хийнэ гэдэг чи өөрөө ад жаргал байхгүй. Тэрнээс үл их ажил хийгээ ядраа тийм юм бол алга харин ч өөр энэ сайхан зүйлийг ногоон дээр сайхан бусдад тусалж जैन дэмжиж जैन гэж бодоод ажил хийх үнэхээр ад жаргалтай бас сайхан байлаа. Ингээд энэ сайхан өргөө гэртээ ад жаргалтай сайхан амьдраараа эрүүл сарвал байгаараа бие нэгэ хайрлж яваараа энэ сэтгэлийн их дэмтэл байх юм бол хүн чинь их сайхан явдгийг. Тэрнээс энэ сайхан цэнхэр гараг дээр муу явна гэсэн учрал бол ерөөсөө байдаг. Сэтгэлээрээ үнцэх өөдрөг өмглөг явах юм бол аяндаа сайхан явдаг. Ийм сайхан олон түүний сэтгэлийн хүчээр өнөөдөр энэ сайхан их дөрөв хүүхдээ ямар сайхан ад жаргалтай байгааг хараад үнэхээр баяртай сайхан байна. Энэ хамт олондоо бүгд нь ад жаргал эрүүл хамгийн сайхан бүхнийг хүсье ёо. Баярлалаа. За манай хүүгийн өргөө цагаа гэрээ манай хүү бэр хоёр энэ өргөө сайхан цагаан гэрээг тэгээ тавилгатай цугнгээд энэ хүнд бэлгэлж байгаад би маш их баяртай байна. За уртнаас ч удаан жаргаарай. За манай Адантай ээжүүдийн зүгээс манай Сонгойрхон нургийн газар зохион байгуулалтын албанд энэ тамирын ээжд одоо туслая гэсэн уриалгыг тавьж манай албаны удирдлагууд дэмжиж одоо газрын асуудлыг бид нэр шийдвэрлэж ажиллаж байна. Тамирын ээжтэй бол Монголынхаа ирээд болсон хүмүүс эрүүлийн сайхан бүхнийг хүсээрээ. За одоо нэг жаахан тайвширсан юм чинь бүгднийг харж байгаа нэг бүх хүмүүстэй гэр өгсөн хүмүүс улаан загалмаагийнхан за халдвар судлалын үндэсний төв Адантай ээжүүдийн групп гэдэг ийм олон хүмүүс харж байна. Та нэг бүгдлөө нэг сайхан харж амьсгаа авч байгаад сэтгэлээ тий. Та бүхэнд бүгдэнд нь маш их баярлалаа. Намайг юм орон гэртээ газартаа болгож гисэн тогтоо болгож гисэн танд бүгд Тандрын гэдгийг би алдахгүй. Алдахгүй гэж. Алдахгүйсэн болохоор гэртээ олсон шүү дээ тий. За тавшир.